Монгол Улсын ерөнхий сайд Хүрэс сүхийн Төвийн бүсийн аймагуд хийж байгаа албан томилолд хар 24 үйлчлэлээ. Манай сурвалжлах хэсэг газар дээрээс нь үзүүлж байна. Монгол Улсын ерөнхий сайд ухнаагийн хөрөлсөх их Монгол Улсын нийслэл Хар Хөрөм хотын судалгааны ажилтай танилцаж байна. Тэгэхээр Хар Хөрөм хотын туйр бол 1.5 км хатгаад дөрвөлжин нутгийг эзэлдэг. За энд 900 хэд харагдж байна. 900 хэдээс холгүй хэн байгаа бидний энэ зогсож байгаа хэсэг гэхэд өгөөдөө хааны ордон гэж үзэж байсан бол за сүүлийн судалгаагаар энэ хэсэг нь буддын их сүм болж одоо шинжлэгдэж байгаа юм байна. За эргээд хааны ордон хэсэг нь бол 900 хэдийн туйр болж шин мэдээлэл өгч байгаа ма. За ингээд ер нь бол судлаачдын хувьд Хар Хөрөм хотын туйрын судалгааны ажил нэлээд эрчимтэй өрнж байгаа. За төрөөс бол одоо анхаарч энэ судалгааг олон нийтэд Хар Хөрөм хотын туйрыг ил гаргах асуудалд анхаарах шаардлага байгааг хэлж байна. Тэгэхээр ер нь бол энэ мандал хөсөлтөөс бол энэ малтлахаа үр дүн бас олон нийтэд хүргэх байл жуулчлалын бүтээгдэхүүн бол одоо 1999 оноос хойш тогтмолж байна. Энэ одоо 900 бид нар бол яг энэ сууж байна. Тэгэхээр энэ Хар Хөрөм хот бол яг хэрмээр хөрүүлэгдсэн гэсэн нь бол 1.6 км талбайтай. Тэгээд хот бол дөрвөн талтай хаалгатай. Тэгээд дөрвөн хаалганаас гарсан замаар дөрвөн дүрхт хуваагддаг байсан. За тэгээд энэ хааны ордон бол яг хотынхаа урд байсан талаар сурулж юм гэдэг нь байна. Тэгэхээр одоо бол маш бага хэсэгт бид нэр амтлах хийгээд байгаа тийм ээ. Ингээд ер нь энэ цааш энэ хэсгийг бол нөөцөд үлдээж чадах юм. Одоо цаашаа ингээд системээр нь судлаад мартах юм бол Хар Хөрөмийг цогцоор нь бас харуулж болох юм бололцоо байна. Монгол төр оршин тогтнож байгаа Монгол улс оршин тогтнох үндсэн үндсүүд бидний өв соёл. Үүх дүүх, дуу бүжиг, хувц сунар, тийм ээ зан заншил, хэл бичиг, одоо энэ түүхэн дурсгалт одоо бийт болон бийт бос өвгөд тийм ээ. Энэ бүхний одоо бид нар хайрлаж хамгаалж судалж шинээр нээж илрүүлж судалгаа шинжилгээний ажлуудыг явуулж одоо янз бүрийн хэрэгсүүд одоо ухагдаад эзэнгүй болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ бүхнийг одоо хамгаалах. Тэгээд одоо хойч үедээ өвлүүлэн үлдэх дэлхийн нийтэд одоо таниулан мэдрүүлэх Монгол гэдэг чинь ямар агуу төвхтэй ямар улс орн байсан юм бэ? Энэ Монгол гэдэг чинь ямар агуу бүрэн байсан бэ гэдэг одоо бид олон түмэндээ таниулан сурчлах дээр нь одоо аль дэрэгтэй соён гэрүүлэх нэг ялангуяа одоо залуу үе их орно гэсэн сэтгэлтэй зүв боловсон мөнгөлтэй ёс суртахуунтай ийм одоо аль дэрэгтэй залуу үе бэлтгэх юм бол чухал байна гэж одоо үзэж соёлын яамыг одоо бид тусад нь бид олгож авах хэрэгтэй. Энэ ажлын маань их л ингээд өнөөдөрс эхэлж байгаа. Ажилчлалыг бол хөгжүүлэхийн бүрэн боломжоо тэр дундаа түүхэн ажилчлалын чиглэлээр энэ орхины хөндөөг Архангай аймгийг хөгжүүлэх бүрэн боломж байгаа гэж бид үзэж байгаа. 2019 онд бол 577 мянган жуулчин авсан. 2020 оны хувьд та бүхэн маань мэдж байгаа ковидтай холбоотойгоор жуулчны асуудал бол хүндрэлтэй болсон. Гэхдээ бид нэр 21 оноос бол одоо буцаад ажилчлал сэргэнэ гэсэн ийм одоо бодлоготойгоо учраас бэлтгэлээ хангах хүрээндээ ингээд ерөнхий сайд Усад одоо салбарын сайд нарын хамгийн түгэл аяжуулчдыг утгаар бол ажиллаж байна. Ерөнхий сайдын айлчлалаас